ажлыг маань эхэлж байна. За энэ ажил маань болохоор Gifu Camp байрлалтай, Gifu хоттой байрлалтай ийм ажил бөгөөд цагаан будааг одоо боловсруулж, угааж боловсруулах ийм үйлдвэр техник операторын ажил юм байна. Нийтдээ 2 хүнийг сонгон шалгуулалтаар авч байгаа. Ажлын цагийн хувьд өглөө 8-аас оройн 17 цагийн хооронд 7 хоногта 2 өдөр амь улаан өдрүүдээр амардаг ийм компани байна. Ажлын цалингийн хувьд 29 мянгаас эхлээд 35 мянга мөртлөө өсөх боломжтой, мөн нэмэгдээд бонус олгогддог гэсэн байна. Хилний хувьд ямар нэгэн төвшин бол заагаагүй, энэ 3 энэ 2 шаардлагатай гэгээгүй байна. Өдөр тутмын харилцан яриагаар ярьж чаддаг байхад хангалттай гэсэн байна. За ямар нэгэн мэрэгжлийн ур чадвар мөн шаардаагүй, энэ чиглэлээр ажиллаж исэн туршлагатай эсвэл мэдлэгтэй байх юм бол давуу тал болно гэсэн байна. Ажлын ярилцлагын хувьд 1 сарын 31 буюу дараа 7 хоногийн даваагаар ихт ярилцлагатай байна. Тэгэхээр та бүгдээ даваагаар 11 цагийн ажлын өдрлөгтөө өрч байна. Өдрлөгт суулснаар та олон төрлийн компани мэдээллийг авахаас гадна өөрт тохирох нэг компаниа сонгоод ярилцлагын эрхэм бичиг авч эрхэм бичгийнхаа дагуу ярилцлаганд орно гэсэн үг. За ярилцлага өгөөд 2 цагийн дараа хариу мань гардаг учраас тухайн өдөртөө тэнцсэн эсэхийг мэдэх боломжтой. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол 0362 86 8088 гэсэн манай офисын дугаараас авах боломжтой. Бичлэг юм нь үзэнд баярлалаа. Амжилт хүсье.